Сайн байцгаана уу? Орхон аймгийн онцгой байдлын газар Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагатай хамтран бага насны хүүхдийг ахуй ослоос өрсөн сэргийлэх дараах хичээлийг төлөвлөж байна. Бага насны хүүхдийг насанд хүрээгүй болон хөгжлийн бэрхшээлтэй өндөр настай хүнээр харуулахаас зайлсхийх хэрэгтэй. Мөн 2 хүртэлх насны хүүхдүүд өөрийн биетэйгээ танилцж байгаа үеийн тул жижиг зүйлсийг ам хамуурлуугаа чихэх залгих сонирхол ихтэй байдаг учраас эцэг эхчүүд маань хүүхдийн тоглоомд болон гар хүрэх орчинд нь ам хамартаа чихэж болоход жижигхэн тоглоом болон товч бөглөө, үрлэн тоглоом, зоос, товчин зай, сум зэрэг эд зүйлсийг ойр байхгүй байхад анхаараарай. Таны анхаарал алдсан хорон бүр хүүхдийг эрсдэлд оруулах өндөр эрсдэлтэй байдаг тул анхаарал болгоомжоо илүү нэмэгдүүлэх хэрэгтэй. Хүүхдээ хурц эртэй зүйлээс хол байлгаарай. Хутга, хайж, сахлын хутга, шөвг, зүү, алах, сүх, үзэг харандаа болон эмэгтэйчүүдийн гоо сайхны туслах хэрэглэхүүнүүд гэх мэт хурц үзүүртэй эртэй зүйлүүдээс болж хүүхдүүд хахах, нүд амаа гэмтэх, гар хөлөө зүсэх, ам хамарлуугаа гудрах зэрэг эрсдэлтэй байдаг тул эцэг эхчүүд та бүхэн хүүхдээ альва эрсдлээс урьдчилан сэргийлж хамгаалал гарах хэмжээ авах хэрэгтэй. Бага насны хүүхэд сониучхан бөгөөд бидний хийж байгаа үйл бүрийг даган дуурайдаг. Цахилгаан арьцаат руу хуруу гараа хийх. За цахилгаан дамжуулдаг хэрэгслийг цахилгааны арьцаат руу хийх зэрэг үйлдэлүүд гаргадаг. Ихэнх цахилгааны осол нь буруу холбосон болон ил задгаа цахилгаан утаснаас үүсдэг. Мөн цахилгаан хэрэгслүүдийг уснаас хол байлгах хэрэгтэй. Хэрвээ таны гар нойтон байвал цахилгаан хэрэгсэлтэй бүү харьцаарай. Буцалсан ус, тос, халуун хоол, халуун савтай хүнсний зүйл болон хэрэглэсэн эндүгээр хүүхэд хүрэхэргүй газар байрлуулах шаардлагатай. Ялангуяа хамгийн их хэрэглэдэг цахилгаан тогооноос хүүхдийг хол байлгаарай. Хэрвээ таны гэр бүлийн хэн нэгэн түлэгдсэн тохиолдолд тухайн хэсгийг хүйтэн урсгал усаар хөргөх шаардлагатай. Өвчин намдаах юм уулган эмнэлгийн байгууллагад хандаарай. Элдв тос гээл хэрэглэхээс зайлсхийх хэрэгтэй. Орхон аймгийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа осол гэмтлийн тэргүүлэх 5 шалтгааны тэргүүнд өндрөөс унах осол гэмтэл буюу нийт осол гэмтлийн 34.5%-ийг эзэлж байна. Бага насны хүүхэд аливаа өндөр зүйл рүү авирч мацах, шкаф шүүгээ, ханы стенк, цонх, тагт зэргээс унаж бэртэх, унахдаа хурц ирмэгтэй буюу сандал ширээ, орны ирмэг мөргөх, цаашлаад хөл гараа хугалах, амь насаа алдах аюултай байдаг тул тэдний аюулгүй орчинд бүрдүүлж гэрийн тавилга, эд хогшлоо бэхлэх, цонх тагтандаа хамгаалалт таалтыг хийх зэрэг арга хэмжээг авч мөн болзошгүй эрсдлийг хүүхдүүдтэй тайлбарлаж ойлгуулах нь хамгийн чухал юм аа. Бидний өдөр тутамдаа хэрэглэж буй ахуйн хэрэглээний химийн бодис болох Плизна, Комет, Уксус, Ацтон, аяг тоог угаагч гэх мэт цэвэрлэгээний бодисууд мөн үнийн мөнгө бүтээгдэхүүн нь хүүхдийн анхаарлыг татахуйц хурц тод өнгөтэй байдаг учраас ундаа жүүс гэж андууран ууж залхиснаас хоол боловсруулах эрхтнүүдийг хүн дээр гэмтээж өгчүүлэх аюултай байдаг. Эдгээрийг хүүхдийн гар хүрэхгүй газар түгжээтэй савнд хийж хадгалах нь хүүхэд ууж хортгоос урьдчилан сэргийлнэ. Тиймээс эдгээр бодисуудыг хаягжуулж хүүхдийн нүднээс дат байлгаж хүүхэд гар хүрэх газраас хол тусгай зорилтын сав цоочтой газар байлгах шаардлагатай. Эцэг эхчид та бүхэн гэр орондоо аюулгүй орчинд бүрдүүлж бага насны хүүхдийг хараа хяналттай байлган аливаа осол гэмтлээс урьдчилан сэргийлэх нь та бидний үүрэг юм аа. Анхаарал хандуулсанд баярлалаа.